асуулт байвал гүндэл амаас асуугаарай. За, итгэл асуулт байна. Аа, сайн байж гаж гэнэ үү? Багштан баярлаа. Багшаас би бас нэг юм асууя гэж бодчих. Энэ багшийн Иран дотор гарч ийна. Энэ хүн дотроо нь шүү дээ. Хөдий муу бодож яснаас гэсэн гаднаа нь бол зөөрөнд улаах юм дээж илрүүлүүл таарна гэж өнгөж ирж байна. Чүмлөө би өнөд бодож лөө. Би бол яагаад юм бэтгөө ер нь өөрийнхөө хамгийн эр дотноо хүндөө мал хамгийн уур ондоо нангаргаад хэрн аттед юм нэг дэмий хэмээгөө усуудад бол бас их халуунд бол ханддгаа. Чөт өнөөгөө би өөрийгөө сэтгэлийн гажигтай ч юм уу гэж бас боддог. Жирэмдаа одоо уурлснаасаа сүлөө шүү дээ. Одоо юуж өөж авдаа нь уурладаг вэ? Дүүнээр даа уурладаг вэ? Хэрн хэмээгөө би уурлахчтай гэж бодоод л идэг. Тэг энэ дахи багш нэг хань нэг телаад өгнө үү? Баярлаа. Сай жагар энэ манайд нэг барилгын ажил явагдаад. Сабаах юм тачгана. Давхар давхар сайн сонсогдсон го. Ахаад нэг товчхон асууж байгаа. А багшаа энэ жирэм хүн шүү дээ. Бараг жирэм хүн байх хаа. Би л бол тийм байна. Өөрийнхөө хамгийн өөр дотны хөндөн бол уур ондуунаа нь илүү гаргана. Пернатит хидий ямар хэмээгүй нэг сэнэ тэнэл муу тийм тас тийм хүмүүстэн бол нэг сийхан ханддгаа. Тэгээ энд хоёр нэг багш нэг тайлэл хийгээд өгнө гэсэн байна. Угаасаа тэгэл хүний нөгөө давруу зам гэдэг шиг л нэг тийм зам бас байгаад байгаа шүү дээ. Одоо энэ юм дээр гарсан шүү дээ. Хос хэснээ сургаал дээр тийм ээ. Ярн бол одоо өөрийн садан төрөл найз нөхөд гэдэг. За тэгээд тэтгэр зүйлүүдд бол хит их заримдаа юу яаж болохгүй гэж заримдаа ч гэж тэ ер нь бол хит их тийм ахтуурхаж болохгүй гэж тэнэ. За тэгэхээр аажимдаа сэтгэл оо сэтгэл нь цаана ингэдэг нэг тийм одоо юу үлдчихдэг гэж. Хүний нэг сэтгэл за биднийс энэ тэр гаргаж байгаа зам авир за тэр дөөрийнхөө хайртай дотны хүмүүстэй ингээл элдв янз юм уха хамаг л одоо мөн нэг сэнэснаа шүү дээ бид нар дотны сайн хүмүүстэй гаргаад байдаг тэр л ажинда тэгээ тэр найз нөхдийн тэр дотоо сэтгэлийн тэр нэг одоо нөхөнтэй намаа гэсэн тэр сэтгэлийн хүчийг олмол нэг цааш нэг унтраах шууд унтраачихгүй ч гэсэн унтраахад их нөлөө үзүүлээд байдаг тийм зүйл байдаг гэж. Тэгээд яг хүн чинь өөрөө тийм нэг миний бодол надад л бол тэгж бодогдсон шүү дээ ер нь нэг тийм жоохон нэг тийм давруу юм шиг тийм ээ. А энэ намайг одоо ойлгох ёстой ч гэдэм юм тийм ээ. Энэ намайг мэдж байгаа ч гэдэг юм уу. Энэ надад ата хайртай ч гэдэг юм уу. Үгтэй нэг. Тэмүүхүү маягаар ингэж ямиг хардаг юм. Тэгэл тэр өнцгөөрөө хараад тэр өнцгтөө одоо бүрэн итгэждэг ч юм уу. Тэр өнцгтөө итгэх урд өөрөө тогтдог ч гэдэг юм уу. Тэрнээсээ болоод ингэж янз янз юм. Одоо амир занга тэгж гаргаад байдаг. Тэр чинь бол ер нь бол жоохон буруу зүйл л дээ. Тэг хин нэг нь танихгүй хүнд бол одоо жоохон болгоомжтой хандаад байгаа шүү дээ. Нэг тийм амуу муха зан гаргахчвал тэр хүнийг би танихгүй юм чинь. Тэр хүн чинь намайг ойлгохгүй. Тэгээ тэр хүн намайг ойлгохгүй учраас энэ хүн намайг одоо ямар нэгэн байдлаар илдээ ангаа эн тент очиод муу мухаар яриад байж мэдэн ч гэдэг юм уу. Тэр хүний би мэдэхгүй учраас айгүй бол уурлуулчвал яачих ч юм блэ гэж боддог ч юм уу те. Нэг заана нэг нөгөө өөр дээрээ
нэг асуудлыг авчиж ирээс нэг жоохон амин хуваа хичээсэн ч гэдэг юм нэгдэг амин ч үзэл нь нөгөө давруу зангийн жоохон часна. Нэг амин ч үзэл тэрнээс үүдсэн тэр давруу зангууд нь ингээ гарч ирэхгүй болчиход байна. Энтэй л холбоотой юм шиг надад бас санагддгийг тгийж хариулахаар байна. Баярлаа багшаа. Багшаа ч юмд бас нэг юм бас залгаад асууч. Тэр багшийн Иран дотор бас гарч ихэн хатуу ширүүн аргаар босдын ухааны олж өвөр босдын хөргийг бүтээх гэж би яг тгс сонссон шиг байна. Тэр хатуу ширүүн арга гэсэн энэ дотор хатуу арга авч ягаад нөгөө хөндөө буруу одоо ялгаагуулчул яадаг байдаг. Яг тэгээд энэ бол одоо ерөнхийл сургаал явж байгаа шүү дээ. Ерөнхий сургаал. Ерөнхий сургаал гэхээр ер нь бол одоо бусдтай бол бидээ тийм хатуу ширүүн одоо байдлаар ер нь бол тийм ууралж уцаарлаа. Юмд ингээд ойрлж хашгичаал тийм ээ. Тэгснэрэ бол одоо бид нэр асуудлыг шийдэхгүй. Тэгснэрэ бид нэр бусдыг одоо юмд одоо чиглүүлэн юмд сургаан ч гэдэм одоо хин нэгний бид нэр ингээд эхний нэгэн хүн юм ойлгохгүй байхад ингээл уурлаад уцаарлаад оройж хашгичаад ингээд байснаар бид тэр хүнд юм ойлгуулна гэдэг бол хэцүү шүү дээ. Тэрнтэй л ажиллах юм л та. Тэгээд ер нь бол тийм хатуу ширүүн байдлаар юм хандна гэдэг чинь өөрөө очи зоо очно. Нэгт өөрөө л маш их зоо шүү дээ. Маш их энерги барна. Маш их нервтэн. За тэгээд бусдын сэтгэлч гисэн. Маш тийм таагүй мэдрэмж маш их төрүүлнэ. Тэгээ гарч байгаа үр дүн ч гэсэн нэг тийм нэг өөрөөчний сэтгэл ханамжтай биш, бусдын сэтгэл ханамжтай биш. Тэгэхээр гарч байгаа үр дүн ч гэсэн тийм нэг сэтгэл төрсөн үр дүн гарах нь хэцүүлдэй ер бол. Тэгэхээр ер нь бол одоо бусдын сэтгэлийг маш тийм үеиг өөрийнхөө сэтгэлийг юм амгалан тайв. Тийм амгалан тайван байснаар хүн эрүүл тийм эрүүл ухаантай байх шүү дээ. Хадгалаад. За тэгээд бусдын сэтгэлийг сайхан одоо хөөргөж гэдэг юм уу тийм ээ. Хөөрөх гэсэн илүү зүгээр бусдад тийм сайхан урам зориг. Бусдын сэтгэлийг одоо мохох урам зоригийг одоо хууглах тийм одоо үг үлдэл гаргахгүйгээр аль болох тийм мэрэгэн арга ухаан байх ёстой шүү дээ. Тэгж хүн өөр өөрийнхөө сэтгэлийг, бусдын сэтгэлийг л тэгж гоё өргөж үйж тэгж одоо юу хүндээ тийм урам зоригтой за тийм одоо юу хин сэтгэлийн тэр галын унтрахгүй хамгийн их гол чухал зүйл чинь тэр шүү дээ тийм ээ. Тэр нь ингээ байхгүй болоод ирэхээр л ер нь ямарч зүйлч юм бүтэн гэдэг бол хэцүү л дээ. Тэгэхээр тэрийг л хэлж байгаа юм л да ер нь л хатуу ширүүн тийм дөрөв ас эвэр тийм байдлаар бол асуудал бол шийдэгдэх ямар нэгэн одоо өөрийн одоо зорьсон хүссэн хэрэг бүтэн гэдэг бол хэцүү гэж тэрийг л хэлээд байгаа. А ер нь бол одоо яг хөө зарим үед бол бид нэр жохон хатуу ширүүлэх тийм үе мэдэж байна шүү дээ тийм ээ. Ерөнхий сургаал шүү дээ. Ер нь бол одоо хатуу ширүүн байж болохгүй гэдэг ч ерөнхийд нь. Яг тодорхой нэг нөхцөл байдлаар л бид нэр зарим үед яхаар гоо нэг ширүүлэхгүй бол болохгүй байгаад байдаг. Тэг жохон нэг одоо юу хүмүүдээ ийм хатуухан өгч байд юм уу тийм ээ. Жохон нэг араас нь жохон нэг шавдуулсан тэм нэг дөрөв нэг тэм үйлдэл гаргадаг ч гэдэм үү тийм өөрхөө үе бол тодорхой нэг нөхцөл байдал тухайн нөхцөл байдлаас хамаарад за тэм үйлдэл гаргах бол тодорхой нэг нөхцөл байдлууд байж болох бол баярлаа тавхан дан баярлаа.
За та бүхэнд өөр асуулт байна уу? Асуулт байвал гараа өргөөрэй. Аа сонцгоно. Баярлаа. А ном бүтлэн гүндэл ланда баярлаа. Гүндэл ламаас харин сая нөгөө яранд айл дуртаас нь харин нэг зүйл асууя гэж бодоод та харин сая нөгөө нэг ерөөхдөө одоо хүнийг хитрхийн их магтаад зөвхөн сайн талыг нь яриад дутагдал гаргасан ч гэсэн тэрийг нь ерөөхдөө ярих өөш дутагдал дандаа ингээ өнгөрүүлээд гэж болохгүй ерөөхдөө дутагдалтай юм байх юм бол ярьж явах хэрэгтэй ер нь хэлж явах хэрэгтэй гэж гээд хүүхдийн шин дээр одоо авч ярьлаа л да. Тэгэхээр ерөөхдөө тэр зөвхөн одоо жийлэх юм бол багш хавдаа гэх юм уу эсвэл аав ээж нь хүүхдүүдтэй гэх юм уу гэж хамааралтай гэж ойлгож болох уу эсвэл одоо нөгөө талаар бас зарим нэг намдар гардаг да ер нь бусдын гэмиг бити хараа ялангуяа номын нөхд ингэдэг ч юм уу одоо найз нөхдийнхөө гэмиг бити хараа гэж ярьдаг тэр нь тэрнээс ерөөхдөө бас нэг ялгаж салгах ёстой ойлголт гарч ирж байна гэж ойлгож болох уу? За баярлалаа тань. Аа за. Тэгвэл бусдын гэмиг битээ хар гэдэг чинь өөрөө яг бусдаас ингэж гим отод хайгаад яа гэсэн отод хайгаад яж болохгүй л гэж байгаа юм л да. Одоо бид нар нэг хүн юм ярангуут л тэр ярьсан ярианаас нь ингээл бүр нэг албаар нэг тийм одоо юу гаргаж ирдэг тийм ээ. Одоо за амаараа ярьсан ч вэ хамаагүй тийм ээ. Өөрийнхөө тэр бодол дотроо сэтгэл дотроо л нэг тийм тэр хүний хэлсэн үгнээс л нэг тийм нэг алдаа олохгүй л хайгаад байдаг. Нэг гих мэт иймэрхүү зүйлүүд байдаг л да. Тэгээ иймэрхүү зүйлүүд чинь бол нэг тийм юу шүү дээ. Эхээ буруу шүү дээ. Тэгээр нь албаар нэг бусдаас нэг гим хайгаад бусдын гимиг отоод тэг жоохон гим гаргангуут нь тэрэн дээр нь төрүүлээд одоо яадаг чим ямар нэгэн байдлаар одоо тэрнтэй одоо нэг багтаа мань ханах ч юм уу яадаг ч юм те тэгээд тэр чин тэгээд мишгэл муу л зам авирл юм л та а мэдээж бусдын гимиг бол бид нар яаш үт мэдээж хараад угаасаа харагдаад байгаа тэр гимиг одоо бид нар яалтай байлаа тийм ээ харагдаад байгаа гим чин одоо тэрийг бид нар тэгэл хөлөө зөвшөөрөх хэрэгтэй шүү дээ ойн юм чин ийм замтай ийм нэг гимтэй юм байна. Энэ хүн чинь ийм дутагдaltaй юм байна гэдэг нь бид нар уулзаад чинь бид нарт биднээс ухамсарт одоо мэдрээд байгаа зүйлийг бид нар зүгээр л энэ нэг ийм дутагдaltaй байдаг юм байна лээ гэдэг нь зүгээр хүлээгээд авчаал хэрэгтэй зүйл юм л да. За тэгээд хүүхдийн одоо алдаа дутагдлыг хэлэх гэдэг чинь өөрөө тэр хүн чинь одоо хүүхдэд хамгийн гол нь хүүхд бол өөр зүг бүрэг ялгана гэж байхгүй шүү дээ. Ухаан бол байхгүй шүү дээ. Энэ бол зөв юм а, энэ бол буруу юм а гэд ялгасаа ухаан байхгүй учраас тэр үднэс нь хүүхдэд өөрт нь нэгсэн доо ингэвэл ийм байд юм шүү. Тэгвэл ингэдэж шүү гэсэн тэр нэг зүг буруугийн тэр нэг данхан шатны гэдэг юм уу тийм нэг ойлголтууд хүүхдэд өөрт нь өхөл хэрэгтэй л дээ. Тэгэхгүй бол тэр чинь нэг тийм муу дадал зуршил болоод үлдчих яг тэр ойлголтоор оо ийм байхад болд юм байна гэдэг ингээд юм ингээд буруугаар бодоод үлдчих. Тэгээ тэр нь ингээд сүлдээ одоо тэр хүний өчнө бүтээн шүү дээ том болох нь. Яг тэр үднэсээ л гэж би одоо ойлгоод байна.
аа за ойлголоо баярлалаа. Тэг ерхэтэ одоо тухайн төсөл байдлаас хамаарат гэдэг ч юм ялгамж чатаа л гэж ойлгох байлаа. Тэгж л ерхэтэ ойлголоо. За баярлалаа. За өөр асуулт байвал та бүхэн гараа өргөөрэй. Намаас асуулт байвал. За хэд нүн гараад. За сайн байна уу? Би нэг юм асуух гэсэн юм аа. Асууж болох уу? Асуу асуу. Энэ юуны тухай ярьж байгаа юм болоо? Сайн орж ирлээ. Энэ хососны сургаал гээд юм эртний уламжлалт юм. Та ар түмний одоо оюун санаа засах тийм сургаалууд байгаад байна л та тэрний талаар явж байгаа. Та баярлалаа. Тэрийг тэгээд хизээ ярьдیں۔ Ернөөлөгөө 5 дахь өдөр л ярьдیں۔ л та яг үдээ цагт л ярьдیں۔ тэгээд сая нэг 2-3 сар завсарлцсан байсан. Тэгээ өнөөдөр завсар завсарлж байгаад өнөөдөр нэг ихлээ явж байгаа маа. За ойлголоо ойлголоо. Дүгүүр сонсё сонсё. Ер нь хосын сургаал, хос ёсны сургаал гэж одоо ер нь ганц мод гал болдгоо ганц юу болдгоо лээ. Тэрэн шиг энэ бүх юм хоёроос эхэлдэг хосны сургаал гэдэг нэг юм уншижсэн санагдаад байна. Тэрэнтэй холбоотой юу? Тийм тийм ер нь энэ бурхны яг энэ бурхны шашин дотор гарч байгаа юм. Хүн оюун санааг одоо өөрчлөн засах тийм одоо арга ухаанууд байгаад байна л та. Тэрийг төвт ясуулаад арт түмний уламжлал энэ оюун санааны одоо энэ зан заншил гэдэг шиг энэ хоёр зүйлтэй ингэж уялдуулж ингэж сургасан юм сургаалууд байгаад байна. Энийг л хос ёсны сургаал гэж хэлээд байгаа юм л та. Одоо нэг өсөндө бурхны шин дотор гарч байгаа тэр хүний одоо биеийн сэтгэл горыг одоо өөрчлөн засах зүв зүйтэй эрүүл сэтгэлгээ эрүүл ухаан руу өөрчлөн засах тэн аргуудыг төрт ёсны тэмцэл дээр яг ямар хэлбэрээр ашиглах вэ? Ар түмний энэ амьдралын энэ зүйл дээр ямар харилцаанд гэх юм уу энэ зүйл дээр яаж ашиглах вэ? Нэг иймэрхүү маягийн нэгтэй ерөнхий тэмцэл шугамын заасан энэ хоёр зүйл дээр ингэж тусгаж заасан юм сургаал яваад байна. За тийм ёо. За ингээд дараагийн 5 дахь өдөр хос ёсны сургаалын сүүлийн хэсэг нь явах хаа. За тэгээд 5 дахь өдөр цагаа тухай үедээ тохирж байгаад зараа тавьчихё. За та бүхэн сайн хамтарай.